Өнөөдөр өдөр миний аавын төрсөн өдөр юм. Гэхдээ жоохон fail сэн. За, одоо эхэлцгээе. Okay, энэ шар одоо үлээцгээе. Okay. Энэ л үлээцгээе. За, нэг хүлээж чадахгүй болох шиг байна. За, холбогдсонд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аа, одоо ингэ нөгөө нэг юу байхгүй юу? Илүү сайн юу гэдэг. Шороо байсан. Малчин айл бол Монгол нохойтой гэсэн тэгээ чавхлан баясгалан. За. За. 94 11-тэй дугаартаас. Хүлээх гэж үлсээд үлсээд хийж байгаад аймар баг байсан шиг. Яг дасаад ирээд юу юу. Тэгээд хоёртой нөгөө холбоотой дурсамжаа. Аа, тийм. Тийм, манай нөхөр жавхланд аягүй дуртай. Жавхлан бол хамгийн гоё дуу. Зээл, зээл, зээл. Салхи гэдэг дуунд нь аягүй дуртай байхгүй юу? Яаж ямар ч фильтр зүүцэн юм дээ, зайлвал. Зайлвал. Бая бая да на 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 бая бая на на бая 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 на үлдэхээр байгаа л зээл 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 том нүглэж яах гээд байгаа юм дээ. Тэгээд бас Баясгалан Жавхлан хоёртоо бас аз жаргал хүсье. Тэгээд Зээл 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 Гэгээ. Ангид гар үзээл. Яагаад би камера харуулаагүй юм бол? Нээрээ өөрөө ч гайхчихлаа. Юу гэдэг лээ, энэ аягүй гоё дуунууд зөндөө байдаг шүү дээ. Аха. Оо, энэ хоёрын дууг бол дуулж барахгүй шүү, барахгүй аягүй олон дуу байгаа шүү дээ, тий. Нийтийн дуу сонсдоггүй маш. Үзээ. Та өөдөөс нь бүр огцтой аймар тэнэг гэмээр. Би бүр шок. Хоёр Зүгээр яаж одоо хүн хүн гин агаарын шар. Баярлалаа. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, энийг иймэрхүү. Зээл зээл. Энэ дээр нөгөө нэг аймар гоё яваад байсан. Тэгээд байсан. Аймар том үлдээгээд чадахгүй юм би.